Зөө зөө, энэ амьдралд чинь би нэг л намдаад байгаа юм шиг мэдрэмж төрөөд ах юм. Энэ дээр одоо ямар арга хэмжээ авах вэ гэж бодсон чинь манай Жаргал Beauty Store дээр Солонгос улсаас ирсэн хүүхдийн өсөлт дэмждэг витамин ирсэн байна. За, 8-аас дээш насны хүүхдүүд бүгд хэрэглэж болно. За, тэгэнгүүтээ ерөөсөө өглөө хоёр ширхгийг, орой хоёр ширхгийг уунгуут л ёстой сух сух өсөө явчихнаа л гээд бод. Хараач тэ, энэ аймар өндөр болж байгаа үстэй. Гэсэн чинь нэг тийм алдаатай юм шиг сонин юм байна. Ч бүх биеэрээ өсөхгүй, зөвхөн хөл нь урдсаад өсөөд байгаа юм чи одоо ямар сонин юм бэ? Зөө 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 зөө, хэр өндөр болохоо харъя да. Ямар ч байсан ваа, чигтээ хэл нарийнхан урт хөлтэй хүүхэн болчлоо өндөр. <gasps> Йоо, тасархай юу. Энэхүү Солонгосын өсөлт дэмждэг хүүхдийн витамин маань ердөө манай Жаргал Beauty Store дээр 85 мянган төгрөгийн үнэтэй зарагдаж байна. За, тэгэд нэг курс нь 3 хайрцаг болдог. За, эхлээд юу ч нэг хайрцгийг уугаад үзэхгүй. Гэхдээ хөөе манайхан, энэ reel болохоор зэрэг зүгээр л ерөнхийдөө joke маягаар хийсэн шүү. Уунгуутаа учиргүй өндөр болоод хөл нь уртсаад байна гэж юу байх вэ, тийм ээ?